Сайн байцгаана хүмүүс ээ. X-дээр шийдэгдсэн бие хөдөлгөөн. За, газрын гадарх. За, газрын гадрыг бүгдээр ингээд тэмдэглэж. За, газрын гадраас ямар нэг жижиг биетийг тийм ээ. X-дээр чиглүүлээд V-эл хурдтай шийдсэн гэж үзье. За, тэгэхээр агаар эсрэг тооцохгүй байвал энэ зөвхөн татгушны нөлөөгөөр хөдөлгөөн болно. За, ийм учраас тогтмол хурдтай буюу G төвс хөдөлгөөн. Өөрөөр хэлбэл G тэнцүү ойролцоогоор 10 м/сек квадрат ийм хурдтай хөдөлгөөн болно. За тэгэхээр бие маань ихлэ X-ээс шийдэгдэж байгаа тэг хүндүүшний эсрэг тийм ээ G уртгалын эсрэг хөдөлж байгаа учраас энэ удаашрах хөдөлгөөн болно. Тэгээ хурд нь багасаргаад тодорхой нэг агшин хурд нь тэг болно. Энэ биеийн хурдыг болсон учраас дээшээ цаашаа үргэлж явж чадахгүй. Буцаад дэлхийн татваршин нөлөөгөөр уун жирэхтэй X-тэй шийдэгдсэн бие хөдөлгөөнд агаараас ус тооцохгүй байвал тогтмол хурдтай хөдөлж байгаа хөдөлгөөн гэсэн үг шүү дээ тийм ээ. Ийм үед яг уун жирэхтэй эхний хурдтайгаа тэнцүү хэмжээний эсрэг гэсэн хурдтай. За тэгээд дээшээ нэг T гэсэн хугацаанд хамгийн өндөрт гарах юм бол хамгийн өндөр зэгээсээ буцаад шийдэгдсэн газрын гадарх урах хугацаа нь T байна. За бид нар тогтмол хурдтай буюу тогтмол А буюу хүндүүшний уртлага тэнцүү ийм жиг төвс хөдөлгөөнд үзэж байгаа. За тэгвэл жиг төвс хөдөлгөөний зам хугацааны хамаарал нь S тэнцүү V0T нэмэх нь AT квадрат байдаг. Хуваах нь 2. Хурд хугацааны хамаарал нь VT тэнцүү V0 дээр нэмэх нь AT. За энэ босоо чиглэлийн хөдөлгөөн учраас замыг S-ийг өндөрөөр А шиг тэмдэглэдэг. Тэгээд V0 T ахны уртаа шийдэгдсэн тийм ээ. За тэгэхээр эхлээд эхний хурд нь хүндүү хүчний эсрэг байгаа учраас удаашрах хөдөлгөөн. Тийм учраас хасах нь GT квадрат хуваах нь 2 гэж бичвэл хөдөлгөөний тэгштэл маань илүү тохиромжтой болно. Хурд хугацааны хамаарал нь удаашрах хөдөлгөөн тийм ээ. G уртгалт удаашрах хөдөлгөөн. Тийм учраас анхны хурдаас хасдаг нь GT болно. За энийг X-тэй шийдэгдсэн биеийн өндөр болон хурд хугацааны хамаарлын тэгштэл гэдэг. За X-тэй шийдэгдсэн биеуд дээшээ хамгийн өндөрт гарах хугацааг олъё. Тэр хугацаагаа TO гэж. TO. Энэ хугацаа. За хамгийн их өндөрт хүрэх агшинд хурд нь тэг байна. Тэгэхээр V0 хасах нь GTO хугацааны агшинд хурд тэг гэсэн. Энэ тэгштэглийг ашиглаад байгаа. Эндээс өндөрт гарах хугацаа TO нь анхны хурдыг хувадаг нь G болж байна. G. За тэгвэл өндөрт гарах хугацаа нь TO буюу анхны хурдыг хувадаг нь G байгаа. За тэгвэл өндөр хугацааны хамаарал нь V0T хасах нь G хуваах 2 үрчим T квадрат байгаа. TO хугацааны агшинд хамгийн өндөр зэгтэй хүрнэ. Тэгэхээр энэ хамгийн өндөр нь H максимум буюу H максимум тэнцүү V0-ыг үүсгэх нь TO хугацаа тийм ээ. TO хугацааны хорд энийг орлуулчих бүгдээрээ. V0-ыг хувадаг нь G, үүсгэх нь G хувадаг нь 2. Тэгээд T-ийн квадрат буюу V0 квадрат G квадрат болчихно. За G-ийн квадраттаа хуваагдаад хамгийн өндөр нь хөөх өндөр буюу H максимум тэнцүү V0 квадрат G хасах нь V0 квадрат хувадаг нь 2G болж байна. Ижил хойрог нь тийм ээ. Ингийн бат хасах болчих. Тэгэхээр ижил хойрогоор эмгэтгээд батах юм бол энэ 2 V0 квадрат V0 квадрат хасах чинь V0 квадрат үлдэнэ. V0 квадрат хувадаг нь 2G. Өөрөөр хэлбэл X-тэй шийдэгдсэн биеийн тийм ээ. Хамгийн хөөх өндөр нь H максимум буюу анх V0 хурдтай шийдэгдэх юм бол хурдны квадратыг хувадаг нь 2G болчихж байгаа. Энийг бид шууд ашиглаж болно. Өөрөөр анхны хурдыг яг 2 дахин эсвэл хөөх өндөр нь 4 дахин гэсэн үг. Ягаад гэвэл квадрат хамааралтай байгаа учраас анхны хурдыг 3 дахин хэсгье. Тийм ээ V0-ээс анхны хурд нь 3 V0 болчих. Тэгвэл хөөх өндөр нь 3-ын квадрат буюу 9 дахин хийсэн гэсэн үг. За X-тэй шийдэгдсэн биеийн хурд хугацааны хамаарлыг гаргахыг зураг бүгдээрээ T V. За эхлээд анх V0 хурдтай шийдэгдсэн тийм ээ. Тэгээд энэ тогтмол G уртгалтай X-тэй удаашрах хөдөлгөөн шүү дээ. Хүндүүшний эсрэг хөдөлж байгаа учраас. Тийм бол хурд нь тогтмолоор багас нь хорогдно гэсэн үг. Тэгээд хурд тэг болох агшин TO өндөр гарсан хугацаа гэдэг. За хамгийн дээд цэгтээ хүрснээр дараа буцаад дээшээ үргэлжлүүлэх хөдөлгөөн хийж чадахгүй. Буцаад дэлхийн татваршин нөлөөгөөр доошоо хурц хөдөлгөөн. Тэгээд дээшээ TO хугацаанд
өндөртөө хүрсэн бол дахиад Т хугацааны дараа буюу 2 Т хугацааны агшинд буцаад анхныхаа байр руу шидэгдсэн газар унж ирнэ. Тэгээд унж ирэх үед хурдны хэмжээ нь анхныхтай хавраад чиглэл эсрэгөө солигдсон байна. За ихтэй шидэгдсэн биеийн зам хугацааны авал өндөр хугацааны бол H тэнцүү V0T хасган G T квадрат бахан 2. За тэгвэл энэний ихтэй шидэгдсэн биеийн явсан зам хугацааны хамаарлыг харах юм бүгдээрээ. Зуръя. За энд H, энд 2H гэжээ. Энд ТО өндөд гарах хугацаа дахиад 2ТО. Яагаад 2ТО гэдэг нь гэхээр дээшээ ТО гэсэн хугацаанд хамгийн өндөртөө хүрэх юм бол дахиад тэр өндөр зэгээс шидэгдсэн газрын гадар хүртлээр дахиад ТО хугацаа явна. Нийт хөдөлгөөний үргэлжлэх хугацаа нь 2ТО байгаа. За ихтэй шидэгдсэн бэ эхлээд удааш хөдөлгөөн. Яагаад гэхээр хөндүүшний эсрэг хөдөлж байгаа учраас удааш хөдөлгөөн. Удааш хөдөлгөөний зам хугацааны хамаарлал нь доош харсан парабол байна. Яагаад гэхээр Т квадратын өмнөх гишүүн яг уу сөрөг тэмдэгтэй байгаа учраас. За бүгдээрээ энд байгаа. Т квадрат өмнөх гишүүн сөрөг тэмдэгтэй учраас H Т2-ийн тийм ээ зам хугацааны хамаарлал нь доош харсан парабол. Ийм. За хамгийн дээд зэгтээ хүрсний дараа хурдыг болцсон байгаа. Хурдыг болцсон дээшээ үргэлжлээ хөдөлж чадахгүй. Татхушны лөрөө буцаад доошоо унаа. Доошоо унтаа чөлөөт туналтай ижлэгэн хөдөлгөөн. Тэгээ чөлөөт туналтай ижлэгэн хөдөлгөөн хийх учраас анхны за H2 гिचээ доошоо явж байгаа зам гэсэн үг тийм ээ. G T квадрат бахан 2. За тэгэхээр энэ H2 болон хугацааны хамаарлал нь квадрат өмнөх гишүүн эерэг байгаа учраас дээш харсан парабол. Ийм. Тэгэхээр эхлээд дээшээ хөргөтөө удааш хөдөлгөөн дараа нь дээд зэгтээ өрөөд доошоогоо татхушингаар хурц хөдөлгөөн ийм болно. Харин шилжилт хугацааны хамаарлал яг эхлээд координат их тийм ээ. Шидэгдсэн цэгийг координат их болгочих л да. За тэгэх юм бол эхлээд бол удааш хөдөлгөөн хийн. За буцаад доошоогоо хурц хөдөлгөөн хийж байгаа ш. Тэгэхээр координат нь доош багасна. Параболаар багасна. Тэгэхээр координат шилжилт хугацааны хамаарлал маань за энэ улаанаар тэмдэглэж. За шилжилт хугацааны хамаарлал эхлээд шилжилтний дээшээгээ параболаар удааш хөдөлгөөн хийж байгаа тийм ээ. Координат нь ингэж хамаарна. Буцаад доошоогоо нэг хурц хөдөлгөөн хийж байгаа ш. Тийм болохоор координатны параболаар багаснаа л гэсэн үг. За эндээс хүүхдүүдэд анхааруулж хэлэхэд ихтэй шидэгдсэн бие хөдөлгөөн мөн те зөвхөн хөндөөшний үйлчлэр хөдөлгөх юм гэх юм бол одоо жиг төвс хөдөлгөөн болох юм байна. Тэгээд ихтэйшээ хөндөөшний эсрэг хөдөлж байгаа учраас ийм хурд нь багасна. Тэгээд удааш хөдөлгөөн болно. За тэгээд дээшээ ТО хугацаанд явах юм бол буцаж унж ирсэн ТО хугацаа нийт хугацаа нь 2ТО гэсэн. Буцаад газар унж ирэх үед хурд нь анхныхтайгаа хэмжээнүүд тэнцвэр чиглэлүүд эсрэг байна л гэсэн. За ийм зүйлийг маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгэнгუутаа ихтэй шидэгдсэн бие хөдөлгөөний зам хугацааны хамаарлал нь H тэнцүү V0T хасган G T квадрат бахан 2 хурд хугацааны хамаарлал нь V0 хасган G T хамгийн өндөд гарах T хугацаа нь V0-ийг хуваадын G хамгийн өндөр H максимум нь V0 квадрат хуваадын 2G. За тэгэхээр хүүхдүүдэд анхаарахад энэ хоёр томыг гаргаж сурчих хэрэгтэй. Тэгэх юм бол жиг төвс ихтэй шидэгдсэн биеийн хөдөлгөөнтэй хамааралтай бодлого дасгалуудыг хийхэд амар төхөн болно. За сурагчдаа амжилт хүсье.